За хоёр түүтгэрийг арьлах тун хүч чадалтан мэн гэдгийг хүртэл нэг бүтэн уншаа гэд төрүүчийн одоо нам онтурсмага за эндээс ингээд цайш үншээ. За тэгээд шил шид бүтэйл айлтгах үед дөрвөн авшиг авахын зориглийг бодоо бяяж выслэхвэ. За гүрүүгийн буюу одоо багшийн хөмсгний завсрын гялдсан усан болормит ун өнгнөөс гэрэл цацрч бидний ороог ород биер үйл гсэн ам таслах өгөөгүйг авах хүслэр буруу хурцох гурав хийгээд бийг үүсгэн төлжүүлэгчin судас мөн ухрас судасны төвдгэр арилж лагшин очирын аджистад орох төргөөднэс Уйлгаан нээхшний утгыг олохын хөв шитэглийн үндсэнд би боллоо хэмээн бичлэг. За дахин гүрүүрэн бүүжийн хоолооны бадам араага мет батарсан а үсгнээс гэрэл цацраад бидний хоолоог ороод хэлэр үйлдсэн, худлаа ярдэг, хов зөөсөн, ширүүн өгөөгүүлэх, дэмий чалчих гсэн дөрвөн болон одоо хэлийг аривдуулан тэтгэх чинь мөн тул хийн төүтгөр ариулсаж зарилэг ууцгийн айдстэд оршлоо гэх тэр хүүднээс төгс жиргалангийн галактикийг олохын хой уг үндсэнд би боллоо хэмээн бичлэг. За мөн зүрхний охторгуйн хөх өнгөтэй хом өнгөнэс гэрэл цацарч бидний цэежин чин гэж сэтгэлээр үйлдсэн хомхон сэтгэл, хорлох сэтгэл, буруу үйл зурв болон сэтгэлийг аривдуулан үйлдэгч тусэл мөн тул туслинт үедгэр арилж тааллын уучны айдастд орох тэргүүднээс номын лакшинг олохын хой сэтгэлийн үндсэн тогтлоо хэмээн бишлэгэн. За бааста дахин зүлхний хумаас нэгэн ижил хум үсэг од харвах мэг тасраад миний сэтгэлтэ ялгалтгүй ижилдэн нийлж гурван үүдний суур шүтэн бүхний суурын үйл болон мидэгдхүүний төлөгөр ариусж билэг билгүүний очирын айдастад надад орш логик зэрэгс эцрийн үр мөн чанарын лагшин олхын ховь чадамж өөрийн үндсэнд буй болла хэмээнг өгүүлэх хийгээд утгийг бяслаг төгсгөлд таалан сэтгэлийг ялгалтгүй нийлүүлээ тех шагуулэн бясалгаад тунгаа ингээд тунгаан хураах цагт Кезэ нэгэн насны төгсгэлийг үйлдэх цагт хэмээвс санаа хэргийг бүтээн зохион сойрхоо хэмээн өгүүлхийн хамт инлэн догдолсон сүсэг бишрэл төрүүлэн үлдснээр гүрүүрэн бүүчигийн баясан мэлсэж нэгүүлсэнгүй мэлмийгэр болгоход зүрхнээс нь улан гэрэл бүлийн илж бадруулан гарч очилт юг зүр эхэд тодруулан бишлэгсэн миний зүрхэнд хурсан дарууд Олон дунд чинээг гэрлийн бөөгнөрл олж тэрний ичштэн галын уч хөөр хүмэт өчүүнхэн дуу гаргаж гүрү өрөн бүрчийн зүрхэнд нийлэлдэн буин агаарт тег шагуулам бэсэлгэн дараа нь үзэгдэл сансар бүгд багшийн тийм цэнгэл тодрохыгэд уян үүгээр төрвнэ би чог итгэлт багшиг бүтээх болоод тэргүүднэр зориулахыгэд зэсэн өнгөт цогтуулын эрөлийг үншиж үулдэрээ За тэрхүү багшийн үг зэр түүнийгээ явах цагта баруун мөрнийхөө дээрх огторгууд бичлэг. А тэр нь эргэл үйлдэх шүтээм хэм болно. За сууж явах цагта орой дээрх огторгууд амьслага. А тэр нь соёрхол талбайх шүтээм хэм. За идэж ууж удаа үйлдэх цагтаа хоолын төвдөө бичлэг. Юу идсэн, юу уусныхаа дэжээр тахих газар нь тэр мөө унтгах цагтаа зүрхнийхээ төвд вислэг тэр нь мэдэгтүунийг хомхонд оруулгын аянсыг ураах мөн. Товчлвоос цаг болон байдал бүгд хаан сууж байгаа тэр орноо зэсэн өнгөд цогтвол бонд темэн химээсэн дүрдлийг барихыгэд үзэгдэл бүгдийг багшийн лагшинд ариулгаад сүшиг бишрийг үйлд өвчин болон ад зэтикэр зовлоог тэр гүтэн гарах юм бол Багши минь миний үгүй мөн үүлийг барахын тухайд нэг үлсэнгүйгээр уран арга хайрлаж байна хэмээн баяншлыг бэлагах хийгээ твчих бодлыг бү төрүүлээ. Аз жаргал амар амгалан буян аривчих тэргуутын аргаас тэдгэрич гисэн багшиийг үлсэнггүйн ачит мэдээд омог болон өнгөрч хөөрхийг бү үйлдэ. самати бишлэг хад үйсэл альжаал болон живх тогширох тэргүүтэн гарвас багшийн таалл болон өөрийн ухаан хоёрыг ялгалтгүй нийлүүлээд оршихуйн ясны үзлийн өөрийн тунгалгийг тэтгэх хийгээд сойрхол талбах нэмба базар гүргүувийг нэгд нийлүүлэн үйлд тэр мэт бишлгэж байвас үзэгдэл бүгд багш болон бурхан дургах хийгээд явдал мөр бүгд буян болох мөн бөгөөд богод милравагийн айл дарт айл дарт би явхда үзэгдлийг мөр дурволно зургаан чуулган өөрөө гэтлэн явх ёсмоо сувас үл завсарлан баттай суун шим утгын суух so ёсмоо идвэсоосон e чанарын идээ e гид хоёр үзэгдлийг төвччин идэх e ёсмоо ууас санамср мэдмсрийн усыг уургэлж тасарлтэн уух ёсмоон хэмээн зарилгилсэн юма түүгэрч үл барм нууц тарьны өлч төр төлөгний мөр дороод тангараг дороод хавас сэргээ хийгээд үүсгэл төгсгөл их төгсгөл тэргуудны мөр бүгдийг бий болгахад эрх авахыгэд зитгэр буруу бодол ис гаргах эрдмийн чуулган дээш дээшэн аривдах тэргуудтан бүгдэж үндэс боловсруулан үйлдэгч авшигт тулах мөн тул иймхүү Нууц тарниг авшигт эс шүтэн бүтээж үлголох өгөөд үлгэрлэлвэс сэлүргүү завч мэт хэмэссэгэд авшиг эс хүрдсэнд шид бүтээл үвээ эльшиг хичнээ шахавч тос улгарна хэмээн зарлигласан Тэр нь ч англан билэг чанар төгс очирт багш бээр хот мандалд оруулаад авшиг үртэйхин суури авшиг мөн хийгээд багшийн үг зэрчүүдэд бусад шалтгаанд харгалжохгүйгээр зөвхөн өөрөө дөрвөн авшиг авах нь мөрийн авшиг мөн ба эцсийн үрийн үед их гэрлийн авшиг уу юу гүн тодорхой хоёр үг ү авшигын хүрдэлийголоод итгэл илтэд төгс гээч бурхан болгоно үрийн авшиг болоё туунд унмшгүй төгс боловсрох гурван гүнзгий анис санаанд багташгүй суга төгөл дөрмөн уучараас бодиттойгоор анхааран авахын цагтч нийт бэлтгэлийн ном бүгдийг орхиж болохгүй боловч илүү тегэр үнсгэл төгсгөлийн зэрэг тэргуутныг бислэгхэн цагт багшийн өгзрийг шүтээд мөрийн авшигийг авах үнийг тасалгаа бүрийн эхэнд тассталгүй үлдгэн ансын дээд мөн билээ Тийм ээ, ууныс өмнөх мөр бүгдийг бүрэн эзэмссэн сүшиг бишрэл болон нэн ариун тангарагт хэн нэгэн барьж бодит бишлгэл харгалжуулгуугар цогт та хур ууланд сэтгэллен амрааж ариун орн тэнд нар сарны зорчлооч түргэн тарныг барих чинь дөрвөн мөрөөр саманд бадрагийн газарт хур болноо. эдгээр үе сонсогч нарын дуршлыг төрүүлэх тэргуудны тухайд дотоодын дамжлаг гурван ёог голсон шашны дэлгэршиж ёсны түүхийн үлднэш дэлгэрэнгүй хурангуйн таарсан нэгийг зарилгалддаг уламжил бол байгаа тул эндэч өчүүхэн өгүүлвээш Тэр нь үрд хөрвүүлсэн дотооди үүсгэл төгсгөл их төгсгөл 3-ын маха ана атиг 3 хэмээн алдарсан тантрийн аамиг эдгэрийн шашны буух ёсонд 3 байх өгөөд ялгуулсан тааллын дамжлаг тариныг барихч дохионы дамжлаг бодигал сонсголнгийн нүхэнд дамжих л өг. А 3 юм аа. Энэ гурвын анхны ялгуулсан таалны дамжлаг гэдэг нь элтнес ариулсан гэгэрсэн бурхан Саманд Бадрагийн нэгүсэнгүй сэтгэлийн хувилга химжээлшгүйгээс бурхан бүгдийн орон гөрөн болон оршихуй Ойз үзүлгч дөрвөн лагшин дүүзгэд өөрөөсөн бусад үгүй таван лагшин зөнгөөрөн бүтэн тарнийг баригч нөхөр хийгээд санаанд батлахгүй олон бурхтын далайн чуулганд ном бүгдийн үг болн дохионы үуднес зарилглаагүйч их нэгүс үнгөөри мэдл билгүүний өөрийн тусгал шамдалгүй зөнгөөрөн бүтэн тодорсон ямагтас багш бэр зарилглалгүй зариллаас Шавны нар нь утгын таал ал үндэн зөв утгыг элд болгоод төвчл онлын эрдэм ялгалтгүй болох болоо. Түүнийг ойлгож онхын хувьгүй бусдад мөрийг өргөхийн хүлгэн бусдыг зарилгалах ёсноор юун санаанд багташгүй ертөнцийн оронд хэнийг хэрхэн номхотхын тоолшгүй хувилганыг хувилгаад амьтны тусыг зохиох өгөөд онцог олон 6 зүйлийн шавнырыг хувилганы лагшин 6 чаддагчийн ёсоор номхотгом зохионоо. Ялангуя энхүү замбуудив бурхан шагжамын үбэр тэнгэр болон хүний оронд номын хур дараалсан гурвыгэр гүлж уг билэг чанарын хөлгөн <coughs> винай судрын аамиг илт номод хийгээд гадаа тарин грийя убаёг тэргүтний зарилгалсан бөгөөд түүнийгч ийн хэмэ нисуанас шунал хүчлийг номхотгох өрнөдөг болгон номхотглын аамиг сав 2 түм 1 мянгийг зарилгалсан. Нисуванус уур хилэнг номхотгох ёрндөг болгон Шудрын аймаг сав 2 түм 1 мянгийг зарилгалсан. За Жа, Нисуванус Мөнхөгийг номхотгох ёрндөг болгон Илт номын аймаг сав 2 түм 1 мянгийг зарилгалсан. 3-р хорийн ховь тэнцүүг номхотгох ёрндөг болгон 4-дүгээр аймаг сав 2 түм 1 мянгийг зарилгалсан. Хэмээсэн мэт болоё. За 2 дугарт нь тарныг барихт дохионы дамжлага нь хэрхэн гарсан бэ гэвэл За ялд төгс нөгцсөн шагжаа минь үбэр гаслангас гэтлэхийн өмнө тэнцэншгүй нууч тарны шажин хожим гарахыг ээшүүлж нэн Эндээс би үлжигдэхгүй болоод ирээдү 120 жилийн дараа гуравын тэнгэрийн орнд алдарсан шашны шим бээд нэгэн замбу төвийн зүүн зүг жагсч Хүмүүсээс хувь төгөлдөр язгууртан буюу хаан заа хэмээх алдартай үрдчлсэн сайнёр үзэгдэх болноо. Хатан хүчит хэмээх ууланд нөхрийн амьтны доод язгуурт лангаан эзэн тэргуутэнд мутартан очирт бээр үзэгдэх болноо. Химэн ишг зүүлэт лагшин гаслангас гитлэг ясыг үзүүлсэ. Тэгээд энэ хүчирхэнтэй цохилдон дотор төндшгүй шашин үсгэл төсгөл гурав гарсан бөгөөд ном Махайогийн тантрууд бурхан багш жаларснаас 28 жилийн дараа За нэгт хаанд 7 зуудны шинж чагаад өөрийн байшин дээр биндрия бэхэр усхийг нь бичсэн алтан эрдний хуудастай. Нууц тарины тантрийн аймгийн олон бут судар хийгээд тохоо өндөртэй очрваны лагшин нэгийг олжээ. Сүсэлэн залбирснаар базар сэди нүрийг үдсэн бүлгийг мэдээд тэр болон очрваны лагшинд шүтээд 6 сар бүтэл үлдснээр базар сад бурхантай амулж аж. эдслулнаар судруудын утга бүгдийг мэдээд түнээс дараалan дэлгэрсэн болоо. Иш Ануёгийн гар ши ясны бас тэр цаг дэди язгуур чилдэг таван хүн Малайа уулын үзүүрт 10 зүгийн бүх буддаг сэтгэлдээ бишлэгд. Аяа хуха, аяа халаг. Ачит багшийн хатруулсан гэрэл мөхөөс алин бэр ертөнцийн харанхуйг арилгах вай хэмэх тэргуутын эinlэг үг 23-ыг гаргажсанд түнчлэн заларсан бүгдвэр нуучийн эзэнд нуучийн эзэн та сонсохтон өрдийн хөө хуйг замхоруу яв амтны зовлон мэдгүй байноу энэрнгүүгэр газарт бууга та амтны инэллийг арилгалж зүйл хэмэ сануулснаар нуучийн энд нь бэр зариглал яг хэмэ андаг альж эхэн адаг байхгүйгаар бий бэр тангарга орохгүй сануулах цаг аль ингарсан бийч түнчлэн ири төвлөганыг үзүүлэх хэмэ зариглалаад маял малая уулын үзөрт дэдийн тавын язгуурт нь судар тааллын хурангуу тэргүтнийг зариглалаа Баруун зүгийн үржингийн орны Данагохон ТВ дээр очрваан бээр хувилгааны лагшин маш баясагланд очорт цогт нуучийн дамжлага хийгээд өвдс уулам пүрү бү, мамун дамжлага тэргуутныг зарилгалсан бөгөөд тэдгээр нь ч үржин бадма тов тод приэн түнд зарилгваад дижиталчлан дэлгэрсэн юм а. Ялангуяа өвдс АТ-ийн шашин гарсан ёсны эхлээд Тэнгэрийн орнд дэлгэрсэн бөгөөд 90 33 тенгэрийн орнд дэвэ санжоо нэрт тэнгэрт сэтгэлээс төрсэн 500 хүү байсны хамт гуугаа нимбүү хэмээх бусдаас оюун болон хүч чадал ялгамжтай илүү даяаны байшнд ганцаар шуух игээд учрын үрлэгэнд баясдаг нэгэн байжээ тэрвэр тэнгэрийн хуу үлэмж сэтгэл тэмээ алдаршиж Тэнгэрийн хүү түнд усан өхөр жилд зүудний 400 зүуд л гүдсэн бөгөөд нэгэд бурхан бүгдгээр 10 зүгт гэрэл цацруулад чадагч зугаа 6 гэрэлээр түүний эргэн үйлдээд оройд нь шингэж бүг зүудлжээ. Хоёрт эсвэрүүн үшинүү гулан гурыг бүхлээр нь залгиж байна хэмээн зүудлж. Гуравт нь овторго нар сара 2 өөрийн алган дээр аваад амтэн бүгдийн гэрлээр дүүргэж бүй гэж зүдлөө. Дөрөвт нь Ахтргуд эрдний өнгөтэй үүл гараад түүнээс аршааны хур буугаад үржимс ойж чичрлэг их эрдний ногоо чичг үр тариа бүгд нэгд дилгэрч бүгд үлдчээ. Маргаанш нь хурамс Тангирт айлдахад Тангири хаан гошуугаа бэр ийн хөө махтов. Аяа гайхам шиг шим хижээлгүй шашин гарах цаг Бурханы хувилгаан 3 цагийн бод садва 10 газрын эрхт баяллаг амтны жуулын дэд Тэнгэрийн орны чимиг болсон та их гайхамшиг хэмээн зарлигэлжээ. Анхны зүуд нь бурхан бүгдийн таллыг аваад бурханы орлоочгийг үлд хийн шинж юм. 2 дугаар зүуд нь шуламс бүгдийг ихэнх турахыг хыгэд 3 хорыг ёроолоошин таслахын шинж уулаа. 3 дугаархан шамнырын оюуны харанхуйг арилгахыг хыгэд шашны зуулгуулын шинжвэ дөрөв дүгээр хүн өөрөө гарсан Адигийн аршааны усаар Нисуанси халуун ингээг арилгахыг хичээл үгээр дагуур Адигийн Адигийн хөлгөн зөнгөрөн бүтгийн шинж баяжэ бас гурван цагийн бурхан бөгөөд хураад цогт базар шатууд сануулсан нь Их эрдэн хувилгааны арга төгöldөр шавийн алин хүссний үудийг нэ гэд хичээлгүй эрдэм луугаа төгöldөр уул хэмэн санаулснаар ширий базар садуугийн зүрхнээс их эрдэн өөрөө бадарсан хурд гараад бод чадва очрт ийнт туш аа хоёр үгүй билгүү нууцын утга үйл үгүй хичээлгүй угасан гээгэрсэн их төв алдарсан мөр орангун гурдиг үзүүлж байлда хэмээ сануулснаар бод садва очрвер номлохыг амдгаалшина. Базар садуу их охтор гуй үгийн явдлын орноос хитрсник бийбэр дуурсгахад машд верхтээ үл онсонд үгийн үуднээс жишснэр мэдүүлж үлдхийн тулд юуж охоштойгоор югжрий гэтлэг яа хэмэн ам аваад үний очрванвер зүүн зөхт очргигүүлэгч оронд түнчтэн заларсан нууц очр тэргүтэн очрын язгуурууд хийгээд өмн зүгийн их эрдний гэгэнийс амтны оронд түнчлэн заларсан их эрдний үлми тэргүтэн арднан язгуурууд баруун зүгийн линхад давхарсан оронд түнчлэн заларсан бадмын гэрэл тэргүтэ санаанд багтчихгүй бадмын язгуурууд Хойд зүгт нэн ариун бүтээгчнээс орн төүнчлэн залрсэн бүтэн үзэгдэгч тэргүтэн хязгаарлахгүй үелийн язгууруд төв зүгт хязгаарлагдхаа хагтсны орнд төүнчлэн залрсэн ширв бируузан тэргүтэ төүнчлэн залрсны язгуурын улам бурханаас хичээлгүйгээр өөрөнгөрсэн гайхамшиг чашны шимийн таал ал уг өрөөс хөтлөсөн ном Атиёгийн утгуудыг мэдсэн хийгээд урхан бүгдийн тааллын шимийг аваад 33 тэнгэрийн орны нэн ялгуулсан сайн байшингийн төв үзүүрийн 9 үзүүрт очилт амин модтай гол байшинд тэнгэрийн хөө үлэмж сэтгэлт буй тэр нь үйл болон хов төгөлдрийг болгоогод өмнө нь заларч Эми модны 9 үзүүрт очрын дээр их эрдэн бадарсан сентид очрван залраад элдв янзын эрднэс үтсэн шөврээр гүрэхж тэнгэрийн эдийн тахил олноор тахад үлэмж сэтгэлтэй ялхуун арга ерөнхий цэцгур гүйцэн авшигыг дохионы үуд нэс үрдэж өвдс соёлглааны 10 ишийг хайрлаж бусад 7 авшиг 5 та өвдсхийгэд тантар болон өвдс олныг цагийн хамгийн богино акшинд Бүгэн гүучд үзүүлээд Бурхныг орлогч дэдэд авшиг үртэйгээд гайхамшиг шашны шим үүнийг гурван тэнгэрийн оронд алзаршуулад дахин хөвөлдсөн бодгаал тааллын хөвгөөөр замбуу төвийн төлд дэлгэрөх болтгой хэмээн зарлаглаад шашныг тэнгэрийн гурван оронт дэлгэрүүлсэн болоо. Тэгээд хүний оронд дэлгэрсэн түүх нь болохоор энэтгэгийн баруун зүгийн үржин хандман орон данаг хон тв гудра нуурын хөвө очорч тв агуй нутаг цэцэг дэлгэрсэн баяшланд цэцэрлэг тэнд хаан эцэг убраза болон хатан эх нансал одам хоёрт үнж саруул цэцэг хэмээх алдар төгөл төр өнийн сэтгэл болон бод сэтгэл үлэмж их нэгэн охин байсан хийгээд башир хуурмаг болон ширмжгүй твчэд маш их гарч Гэлэн магийн сахилыг гэмэ сангид нэн ариул сахиж 500 гэлэн маш авинарын хамт оршин байтал модон эм үхэр жилийн 100-ний ихэн сарын шиний 8-ний үэрээр зүуд үндэн түнчлэн заларсан бүгдээс гэрэл зазраад нар, болч, нар шэнгэч, сар 2 болж нар нь ороогоос тоошин гэж сар нь хөлийн улнаас дээш шингэж байгааг зүудэлжээ Маргас өдөрнө онц төрөөд Гудра нуурын хөвөнд угаал үйлдэж сууж байтал Очрваны бурхан шууны хаан галуу болон ховлж ирээд үлэмс сэтгэлд хөм өсгənd хураагдаад огжил нь дөрвөн галуу болон ховлж овтор угаал буугаад угаал үйлдээд гурав нэргэн овторгодоны эсэж нууцын эжин Очрваны хувилгаан шувуу тэрвэр унжийн зүрхэнд хошуугараа 3 удаа тоншоод гэрэл бадарсан хум усгийг зүрхэнд нь нэ шингээгээд нисэн одчээ. Үсгүй гайхал төрөөд хаан эцэг болон шамнартаа болсон явдлыг ярьсанд хаан эцэг нь гайхан биширч баясаад бурхны хувилга нэгэн гарах байхаа хамаа царилглаад хайр хөшөг болон өргөн хүндлэл ихээр үйлдүүлвэ. Тийг хөл хүндрэх байдлаагүй гар нэг жилийн дараа зүрхнээс нь гэрэл батарсан өчн үзүүрт очр нэг гараад хайlasanар билэг найргаар чимэглэгдсэн баруун мотартаа очр болон зүүн мотартаа их эрдний таяг барьсан базар сод уу их охторгүй хэмээх тэргүднийг амандан унссан бяцхан хөвгүн нэг нь төржээ бүгд баясат шинжээч перамд үзүүсэнд перам машдгайхан бишрээд энэ нь ховйлгааны лакшн дээд төлөвний шашны эзэн нэгэн гарсан байнаа хэмэж бүгд баясахын туйл болж мутардан очр варсанаар алдрыг инж маш баясагланд очр хэмээнэрид харсэн бүгд баясах тул баясангүй очр инээх тул мишэнгүй очр хэмээнэрид хан төрийг барьхад очруа нь элтэд залраад бурхны аргыг юрнхийдэн цутган гүйчээх тэргүтний амьшгуудыг үртэйж 9 гүн 2 түмэн хэсэг тэргүтэн тантар болон өвдс бүгдийг эчшин богино акшинд гүйчэж зохиож маш баясгаланд очрийг шашны эзэнд авшиг хүртэж тангарахтнуудыг нөхөр зохох тон хэмэн шашны сахиусант чухалчлан тушаасан хийгээд сонгосон болоо. Тэгэд <coughs> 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 маш их сүгэлэнд очроо хичээлгүй их төгсгөлийн газарт акшин төдийд илтгэгэж чээ тэр цагт хугацтын орон энэ тхэгэд эцэг бямэн амгаланд тэтгэх шигэд эхгүй хана хоёрт хугацт манжуушрын хөвөлгаөн хүү бямэн шиний гүтээч буюу дээд амгалангийн шим хэмээх нэгэн байсан тэрвэр тойн болоод 500 бандитагийн тэргүүн болж ловн джамбл шиний хэмэн алдаршж байхад Хотот Манзуур шир бэр эндээс баруун зүгт үржингийн орны Гухараа нуурын эрэгт үхээр алтан тв хачин далбын төвд очор твийн мухарийн орнд базар сади хувилгаанл урхан бүгдийн шандталгүй шашны эзэн бурхан бүгд бэр ашиг хүртээсэн хувилгааны лагшин маш баясаглан очор хэмээгч заларч байгаа чи тэнд очиж гайхамшигт шашны шим атиого хэмээгч ичл хийг хэмих чичээлгүүгээр бурхан болох ном байгаа. Түунийг айлтгаж хувилганы хураагчич үйлдэхтэн хэмээн бошиг үзүүлснэр Жамбл Шэнин бэр бусад банд та нартаа. Баруун зүгийн үржингийн оронд уг үрэ сэтэрсэн ном номлогч нэгэн байгаа тул түунийг дарахаар явах хэрэгтэй хэмээн зөвлөлдөөд Ахмад Шэв Аразахад Тэргүут нь долуулаан жорчхойя берх үржингийн оронд заларч үүб болон үр нууч тарина гадн тутны ном хаанаас нь мэтгэлцхийгээд хэлэлцвч маш баяшлагт очирыг эсдилэд джамбл шейнэм бэр бусад нөхөддө ховйлгааны лагшинд ууг үрэс хитэрсэн номыг айлдахгүй хэмээ асуусан да ахмад шав араза хадын айлдга я хэмэвч бид нар муушаж үлдсэн тул айлдгаж үйл зөрхлнээ хэмээхэд зарим нэг юм Бид нар ч магад гарах магад уруух учраас айлтгах болохоо хэмэжээ. Наминчлагын үйлдэхэр зөвлөлдөө зарим нэг нь мөргөл болон эргэллийг үйлдэж, зарим нэг нь нулимс мэлмэрүүлэн үйлжиж, үйлж, Жамбл Шэнинбэр мөргөл эргээд харуулсныгээр. Ховылганы лагшинд биээр муушаах үгийг алдав. Тэнцлийн үг олноныг дуржгоргоор өгүүлсэн тулд өөрөө хэл үүнийг тасалж наминчлагыг үйлдэх хэрэгтэй хэмээн хурц хуртах Утгыг хайхуд ховлогоо нийлэж шинний хэл тасарснаар хилэнц чин арилахгүй. Уг үри номнос ялгамжаат илүү ном нэгийг тоорвих тун түүгээр арилах бол юу хэмээн зарилгасан бөгөөд үйл болон хов үйл төвлдрүүд нь гэтрэг утаж джамбул шинээнийн дохоо үзүүлсэн төдий нэгэн акшин донсноор Нон бүгдийг дотогроон багтааж шаш нэг бүрэн гүйцэд хийнтэл бурхны аргыг нийтдэн чутгах авшигыг хүртээж ерсэн гүн хоёр тэмн хэсэг төрүтэн тантар болон өвдс бүгдийг бүрэн гүйцэд тушаад Жамбл Шэнийн хэмээх нэр итжээ. Тэгээд ховйлгааны лагшин маш баясаглан точровер өвдсийн өртгуудыг мишээ зэрлэллв. Сэтгэлийн мөн чанар угаасан будаа да бөгөөд Сэтгэл төрөх агдах үгүй овторгүй мэд юмс бүгд тэнцүү ямагт үнөмлөх ухтыг мэдих авааш тэр ямагтыг үл хайн агуул бас бисалгал мөн хэмээн зарлгилжээ. Жамбул Шэнин бэр онлын ухтыг дотороо багтаагад онлоо өөсөө. Би Жамбул Шэнин бөгөөд эртний дайсны шийдвүтэлийг олов. Орчлон нирвааны их тэнцүүд онож сарван занаан билгүү урва хэмээн зарлгилжээ. Бод жадвын чулуун тунгамал алтар наминчлагыг хоёр хөөрөвж хувилгааны зэрлгийн хураагч ич цохосон болоо. Жамбл шинийн чирийс юм хабэр айлтгсан бөгөөд тэр нь читат шошагийн твд эцэг төгс буйнт болон их нанслама хоёрын хүү улам мэдлжээ. Ловн хашдгий болоогаас дуу нотлох ухаан зурхаи тергүүтэн таван ухааны оронд судлам мэрэгжиж 25 наснаадаа ловн Жамбул Шайнынтэй уулзаад гүнзгий ади шашныг тантар иш үлдлийн хамт бүрэн айлтгаад царцралаа шахтсан дээд юнлиг ийтэд болгожээ. Шири замхаагаас хоёрдугаар бурхан үржин бадамжунаа мэрэгэн занаа судра, банчим, бималамидра ихэж мэрч бируу жаннаар бэр айлтгсан бөгөөд эн хүртэлх нь тариныг баригч тохойны дамжлага болоо. Тэгээд цас төгдийн орон энд зүрхний шашин хэрхэн дэлгэрсэн хэмээр вэ? Өрд өрд ялж төгс нөхцсөн бурхан заларч байх цагт төвд орон энд хүн төрлөктөн байхгүй байсан юм гээд. Хожим хутагч генеральсэг бээр хувилсан мич хадны мангас хоёроос хүний төрлөктөн төгчээ. Тэр нь ч номгүй, хувилгаа зүгүй дэрэнг нь оюун үгүй толгойгүй сүргэлэн байх үед энэтхэгийн хаан 100 чэрэгтд нэгэн хүм эндэлсэн бөгөөд хөл гар бүгд нь галуу мэд салсттай тэр нэгэн байшнд эцгэнэ энэ хүмүн бусын хүмэн байгаа тул цөлөн хөөх нь сайн хэмээн бодоод хүүг ялимгүй өсөн төрнөх үед нь цөлөн хөөснөр үелийн эрэх хөлөндүүн автагдаж төвд оронд заларчээ хэдэн малчдтай таарат химбэ хаанаас ирэх хэмэ асуухт охтрууд хуруугаан зааснаар дээ тэнгэр мөн бэ хэмэ гэд бүгд нуруундаа шороочлуг үрээд ширээ байгуулад ноёны эрхийг шайрхсан тэр нь хааны төрүж нээтэн нээт цан буу хэмэ алдарсан бөгөөд бонд садва түүдгэрийг нэн арилахчийн хувилгаан байжээ тэгэд хааны ухса олонтой өнгөрсний дараа хутаг цаманд бадрагийн хувилгаан тэнгэр Тоторын Нямзангийн үед ордон юмбүү лахрын дээр лагшины шүтэн жиндаманы лагшин хийгээ зэрлгийн шүтэн судар амиг шамадо годва банчин чагжавад бол зэрэг болон тааллын шүтэн тохон өндөр болор суург зэргүүд гарсан бөгөөд дээди номын эхийг олжээ Эндээс таван хаан төрийн дараа хутаг жанраскын хувилган соронзон гомбу хаан алсан бөгөөд хязгаарыг номхотгох болон дахин номхотгох шумууд хийгээд ласын сүмиг байгуулжээ. Гэтэл гэгч дарэхийн хувилган Хятадын гүнж Гонжо болон Жомо хилэнтехийн хувилган Балбын гүнж эзэн хоёрыг хатан болон ордондоо залсныг даган илгээтсэн 200 залсан байна. Танимс Цамбууда बीर төвдөд үсэг байхгүй байханд үсэг бичиг бий болгож энийтгийн банда сарыг би сэнгээс дун ухаанд суралцаад судар аймаг гончиг бэрэн тэргүтний орчулгын эхийг тавьж хааны хөмсгний завсраас ховйлганы гэлэн агар мөдий хэмээхч ховлаад энийтгийн орны төрш үзэлт хааник номхотгож энийтхийг болон улаан төвийн завсар ээлсэн төв ховлгаан зандын зүрхэн доторос өөрөн гарч хутагт ахтуу тавиг өрн залсаа Ласын маш гайхамшигт 11-р нүүр жанраасаг бурхныг үтээв. Энэ хааны үеэс бурхны шашны зан зэншил вий болж, тэгээд таван хааны төр өнгөрвөс хутагт манжуу ширийн ховлого хаан тесэрэн дизэн мөндэлсэн бөгөөд нас чуудар 13 хүрэх цагт эцгэн таалаллуулж 17-наа хүрлээ. Амдрал ууган болон Лавсан зубул тэргуүтэн төвшиндүүд луга зөвшөрдөд цэргийн хүчээр олон орныг эзлэн иргэшэлдээ оруулжээ. Нэгэн удаа эцэг өвгөдийн суруул жүчгийг болгосон цаа тоторын нянзангийн үе дээди номын эхийг олж шоронзон гон буур яс жанчлыг үүсгэсэн тэргуүтэн эцэг өвгөд дэдэж бүгд зөвхөн номийг эрхэмлэж байсан тул бич гисэн зөвхөн дэди номийг түгэн дэлгэрүүлэн зохиох харагтай хэмээн таалаад номын төшөмөлд гой бадмаг өнцөнтэй зөвлөлдөж бусад төшөмтүүд аргаар сонголтыг зөвшөөрүүлээд нэгэн хийд босгохор бүгд ам зохирдоод газар номхотгоочин бэр багшийн тахилыг эрэх цагт хааны тахилын орн нян дэнзин сонбу шамие чэмпууд заларч бүл айлтгасанд энэтхэгийн зүүн зүгийн сохорын орнд номын хаан гомодэжи хэмээх их хан шивнцо заларч бүг амрилэн оршгоо тодорхой үйлдэлэр болгоогоод хаан зарлагсанд уранзалж гадрыг номхотговоо мөн ария балуугийн твд лус оршин өргөст бут нэгэн байсныг тасалхахыг мэдээд тэрхүү лус нь тэнгэр чөтгөр бүгдийг хамжа нөхөрт урвуулж 21 гинэн болон хүмба хүмүүн бушуудын цэрэг өмгийг хураад өдр хүний барьшнуудыг шүн тэнгир ч үтгэрнээр эвдээд шорооч хүлүү бүгдийг өөрийн байранд нь хүргээд байжээ. Хаан байр хамбат энмэд ирж буй нь би түйдгэр ихтэй байна уу. Хамбат та айдслаагүй юм уу? Санам нь бүтшгүй юм уу? Хэмээ айлтхах гээд хам байлтхав та фивер бод сэтгэлийг бялгалгавч тэнгир чөтгөрүүд амьрлангугаар өвл нөмрөх номхохт бол хатуугаар ном утгах хэрэгтэй байна. Одоо энэ ихийн орчинд чуудд үржин бадамжууны хэмэх лагшнынь хувьж мэдилсэн ухааны таван оронт мэрэгдсэн үнөмлөх хүчийг судалсан дээд нийтийн шийдвүтэлийг олсон шуламшиг дарж 8 ааймгий зарч гуулгаж тэнгир чөтгөр бүгд айн чичрэх анд сэтгэрийг ном хотгоох нэгэн заларч буй түүний өрн залвас тэнгэр читгэр бүгд эсргүүч чадахгүй бөгөөд хааны бодол санаач эцэстээ хүрөх болно хэмээн зарилгалсан хаан тэр айдал их хүмүүс залах чирэх болов уу гэж айлтгасанд урдийн өрөөл байгаад тул залран ирнэ хэмээн гээд өөртө бол бий оронд тахаачин солиллигийн охин Димчигмогийн адуучин гахайчин тахаачин нохойчин дөрвөөс олсон дөрвөн хүү болох цагт их савраг 60 хошоорыг усгоод өрөөл тавьсан түүхүүдийг зариглалаа Батишир дорждуд юм Чимэ шагж аваа сүдгүү байлжин сэнгнарт нэгжин нунтаг алт нижгээд алтан бадра зэргийг илгэгээд энэ иххэт явуулжээ Тэд нар бэр ловнд төв дөрөнд хийдийн газрыг адислахын тулд залрах хэрэгтэйг айлтгалыг өргөсөнд хүлен зөвшөөрөд залран ирэх замда 12 баатай их 12 тэтгэгч их 21 генэн тэргуудын төвлөрд орны тэнгирд чөтгөр бүгдийг тангарагт оруулаад улаан хаданд морилсан байна. Хийд барих газрыг номхотго зөнгөрөө бүтэн самаягийн гурван давхар ороо дөрөв дэв жижиг дэв доот тэд чимиг нар сар төмөр хашаа хүрэгээр хүрэлцнийг босгов хамб болон ловон бадамжунаа бима мидра 3 бэр маш их оршоохын чичгийг 3 мөн удаа чацаж айхамшиг шин чийгээд иргээ төвлгөн олонтаа гарчээ тэгээд хамб бэр винай болон судрын ясны уламжлалыг дэлгэрүүлж ловон бадамжунаа болон бима мидра 2 талны шашныг дэлгэрүүлв төр үйд 2 дугаар бурхан үржин бадамжунаа болон их банддаа има митр хоёр бэр тааллын хөвгөн эзэн албад нөхөр гору нэмбэн дэнзин самбу тергэтэн сав болон хов төгөлрүүдийг ялгаж нөхөр өөрөө гэтлэхийг илтдэж үзүүлсэн нь их төгсгөл ати яг тергүтэн дотоод тантар гурван ягийн номын хурдыг эргүүлсэн бөгөөд түүний сөйшх дамжлага нь бойдга алин сонсголонгийн дамжлаг хэмээн алдарчээ түүгэрч уулварна Хоёрдугаар бурхан үржэн бадамжуунай бэр хаан албад хов төгөлрүүдэд өөр өөрийнх нь үйл залхамжааныэрхэр ном зэрлэг санаандлахтлыг хайрлаад тантрийн суудрыг алтчин хуудсанд бичэн санд нуужээ. Ирид эн шавнырийн тусад өрөөл тушаал тамгалуугаар сэлтгий зохиож Хожим Эш бошиг цахтаан буугаас үрдийн өрөөл иргэшсэн бүтэélyг олсон ховйлганы лагшин зарим нэгэн залраад хүнзгийн сангийн үүдийг нээж үйл барилдалтад олон бойдгаалын дагуулан бариад амтны тушааг зохиогч нараас дамжсан нь дамжлал дотор 6 төгөл төр юм уу 9 төгөл төр төргүтэнд алдарсан юм болоо. Тиймээс сан үзүүлэх ховйлганы лагшин тоолжгүй олон гарснаас идүүгээ иргэжэн жигмед лимбаны хутгт сэтгэл ямхт ийлжалиг сэргийгч бодтойгоор бууны садангийн ёсийг бариад 2 дугаар бурхан үржин бадамжунаа их банддаа бима мидра өмчн лончн аравжаа тэргултнэс дохоод уу сонсголнгийн дамжилгыг 3 қор, дамжилгын нэгэн зэрэг гүйдэд аваад үйл болон хувь төгөл төр бодлоголоодод бүрэн гүйдэд шашны номын хүрдийг эргүүлэх илт төгсгэгэрсэн бурхан болоход орулсан мөн бөгөөд ийм хэмээ Бинь бойдгаал тэнгэр хүм боловч тааллаа дээдс бод тэ бурхан хэмээсэн мэт болоо. Тиймээс богод ламын айлдуураасч та нар баяр анхааран авах хэрэгэд соёрхол талбиж чадваас. Миний багш очр дэр гэтлгэж амтны итгэл төр ямагт баяр махтаал хүсэл болон сүшиг бишрэлийн ихэр агуулсан төдий бос магадтай. Төвшгээрсэн бурхан их учир дээр өөрөө эгэл хүний ёсийг бариад амтны тусад заларсан нэг мөнбөгөөд тэр бол та нарын завшарт надаас ангид амжилт бусдаар таслагдаагүй лээ. Би бэрч учир дээр багштайгаа анх уулзсанаас эхлэн юу зарилгалсан бүгдийг нь зарилгчлэн бүтэж баясгах гурвийн үднэс шүтснэс ангид адаглаад мэлмигэрэ хялайн болгох төдийч хаалт нь үл боох үйл үйлдэж үгүй үйл тул дамжилгын алтан хилгаснад тангараг доройтгийн утамшхийн үл халдаас нь магдтай учир айдцтгийн дамжилга бусдлууга адилгүй нэгэн мөн хэмээн зарлагдсан. Тэдгээр нь нар сарыг ам уцруулсан нэрт тантард. Үнээр нь түүхийг исномол бос ихനുс магдтай зарлагунд үл итгэхийн гэм болох воле хэмээсэн мет дамжилга их сургуулч тулхын эрдэм хийгээ түүхийг номлосноор шавнар итгэмж төрхийн хэрэг байгаа тул энд багшийн үгзрэл уу халдсан номлосон юм болноо энэ хүү багшийн үгзрийн бүтэлийн хэмжээнд ч зөвхөн 100 бөмб хүргэх ястаа бөгөөд юутай ч магадгүй хүргэх хэрэгтэй тэр мэт үлдэлгүйгээр бэлтгэлийн ном эдгэрийг төдвөлийн хэрийг ихтэйд тооцохгүй юм уу бодит хийсхийн номын гүн гүнзгий гэх үгэнд гориод Билтгэлийн номыг анхааран авах зав чөлгүйгөр үсгэл төгсгөл тэргуудныг бишталглаа гэцгээх нь ертөнц энэ юм ярина. Толгойг болохоос өмнө хэллийг нь шүрдэх, ордулаацхаас өмнө хөлөө жихэмэсэн мэй тэ. Билтгэлийн номыг хам хум даширам төдийд анхааран авсан болж. Дилийн үрдүүди шим гаргаагаа аваас турц урын шинж тэмдэг өчүүхэн төдий төрвч батсгүй рүүгүй. А хундаамыг нь бариаг байшаа хэдэл юм а. Хэрвээ бэлтгэлийн үед бялшлах зэргээр хижээж үйлдэвч бодит хийсхийн үеэрөө оронгууд тэдгээр нь бэлтгэлийн номгүйгээр одоо хэрэггүй болоо хэмэн орховч тэр луга айдал болноо учир нь мөрийн суурь шүтэн бэлтгэлийн номыг орчноор бүрээгүй зураг мэт номын язар тасарсан мөнт бол цаг хийгээд байдал бүгд бэлтгэлийн ном эдгээрт магадлал Сасуургүй оюуны нэгийг төрөн төртлөн шандах хिएगाт ялангуй айдậtгийн орох үд багшийн үгчэр энэ ямагтын анхааран авлгын толон тушаад шандах нь дээд аниш мөн болоо. Ачит багшиг бурхан бодтойд үзөвч өөр юм уу зуршлаар дээдийн зэрэглээс хитрсэн. Гурван <coughs> орны амтныг эцэг ихэд ухаравч Ширүүн догชนог ихэдснээр нүхтэд ширүүг алдарсан. Би болон миний адил муу үлдэнтдийг эн төрлө болон хой төрлө бүгдэд амирлан гомхон усгал дулгүй шадан төглдрөөр буйны шадан нүхтийг шүтгэд айдастлаж хайрлаа. Зааин хүн онлын бичгüунийг хүчээр аргаар үсгэжч адистд орхийн үд багшин югжирийн хөтөлбөр бол эн болоо. Зааин хүү өнөөдрийном уншид дүрч baina. Ингээд ном сонсон та бүгдийнхэн бүйинд даган байсый. Эрдний дээд бодийн сэтгэл төрөөг үнэхдэн төрөх болтгой, төрсөн нэгэнд нь эс дөрөж, улам өөдөн, аривдэн дэлгэрэх болтгой аа. Умахан, Базаргөрөө, Батма Сэди хоома. За ингээд маргааш мом үм... ин үм... үм... цахтаа эргэн уулзах ёрол тавья. Ингээд та бүгдтэй бүгддэн Mae'n sych si